Сайн байцгаа нөхдөд ээ. Кубус миний бүтээлч болон тавтай морил. Одоо бүгдээрээ авьяасаг найзтайгаа танилцъя. Сайн уу найзаа? Найзаа. Чи өөрийгөө танилцуулаад чамаг хэн гэдэг вэ? Ингүнэ. Ингүнэ? Хин гэсэн бэ? Ингүнэ. Ингүнэ юм уу? Аа за, ингүнэ яаж чи хэдэн настай? 4. 4 настай юм уу? За, яасан мундаг юм бэ? 4 настай гэж ийм зүйл яасан гой дурсан найзаа? Хин юм байгаа юм бэ? Хин юу дурсан? Банк мишэл. Мажо. Хөө! Манай гурван найзаа шүү дээ, тийм ээ? Тэл өмсчихсэн. Вау! Манай гурав энийг хараад маш их баярлаг байх та. Та найзаа. Тэгвэл авьяасаа сайн билсэн үү? Тийм үү? За тэгвэл найзаа тайзан дээрээ гараад сандарч болохгүй шүү заа юу? За. Авьяасаа мундаг сайн үзүүлээрэй за. За. Кубус найзын чамд амжилт хүсье. Хаанч хитэй дуугүй тохиромжтой кубуско ундаага бэлгэлж байна. Манай за. Ингүнэ. Би чамайг авьяасаа багчуудын тайзан дээр урьж байна. Нүтри мендиг найзтай хүргэж байна. За, авьяас багчуудын дайзан дээр гарч ирсэн чинь сэтгэгдэл ямар байна? Найзтайгаа хуваалцаач. Гоё юм уу? Дугаараа найзаа. Хэлгүй болсон юм уу? Хэлтээ. Дугаарч шттээ. За, найзаа. Авьяас одоо төлсөн үү? Ямар авьяастай ирсэн? Дуу байгаа юу? Бага. За, шүлэг байгаа юу? Бага. За, тэгвэл эхлээ дууг нь сонсъё. Хитгүй юм аа. Ой ёо. Юу бэ кэж? Батагад бол. Аа, муу найр. Манай тол тоглоё. Аа, вэч. Аа, вэч хоёр мэвсэн долоон тоглоё. Мэрүүн тахиа. Машин гэрэлээ. Нам дэн унжа. Аа, намод тайд. Яа! Гаш хүлгэн шарана та. Болчмор болчмор хөөхөнд бов даалган дуртай та өвөл болохоор даардаг та өвсөн дагуур зурлагдаг та жив дуртаг та жижигхэн хөөхөнд болимор та хайр оргиа яг чи сандраад байгаа мó оо одоо чи ямар үлрэл болж байгаа вэ за 100 100 болж байгаа тийм ээ манай цуны амлалтаараа юу идэг вэ хөдөө мөдөө гардгуу гардаг. За хөдөө юу хийдээ? Тоглодог. Аа. Тоглодог. Тоглодог гоё. Мөр ундаг уу? Ундаг. Хөөх. Мөр ундаад тийм үү? Яасан ундаг юм бэ? Өөртөө ундаг биш үү? Ажгаа чи чи мөр ундаад тэгэл үү? Би боомо. Тахаал орно. Хөөх. Мөр унд сараад өөртөө гоё юм биш. Чи чад тийм үү? Надаас мөр хагаад идэм билий. Манайдас мөр хайдаг гэдэг нь айсаа. За, одоо тэгвэл дугаараар ойсгоо таалах уу? Айдгаа даалгаарай. Үсэн дээр мөнгө аяг тэр үү? За, тийм нар үлүү. Сар үлүү. Үгүй. Сар үстэй. Аа. Орой тугаа юм ээ та? Баггүй. За, дүндөө олон аяасаа үзүүлсэн найдаа маш их баярлалаа. Баяр нь гурван найзын чамайг тоглоомны болонда өрчөөр. Хүүхдүүдээ, тоглоомны болонда тавтай морил. Та найзаа. Тэ тоглоомны булангийн дөрмийг мэдгүү? Мэдэн. Мэдх юм уу? За тэгвэл одоо чи азын хөрдний булангийнхаа асуултанд хариулахд бэлэн үү? Бэлэн. За тэгвэл хоёулаа азын хөрд булангаа хэлүүлэх үү? Тэгье. За тэгвэл мож явах бэ? Багшлуурыг дарыг. За. Хин дээр зогсох бол чи мэдчихэе юу? Мэдхгүй. Мэдхгүй байна уу? За тэгвэл одоо хоёулаа гарна аа. Хожоо. Хөөх, над дээр таарчлаа. За одоо би асуултаан асууя. За найзаа, би асуултаа асуулаа шүү. Ээжийн далын хамаатан хэн гэдэг вэ? Нагац. Нагац. Зүв юм болов уу хүмүүдээ? Та нарыг юу гэж бодож байна? Тийм ээ, энэ бол зөв байлаа. Баяр хүргэе. Найз минь асуултандаа маш сайн гарууллаа. Одоо аялаа бэлэгдэд даруугаа шилжнэ. За, бэлэгдэд даруугаа одоо хоёлаа шилжье. Тэгье. За найза, энэ тоонд байна штэ. Нэгээс 10 хүртэл тоонод байгаа заа юу? Чи найзтай дутааныг тоогоо хэлөөч. Яс.
Юс, санайд нь нэсийг сонгож байна. Нэсийн таг харцгаая. Хөө, байр үрэгэ! Найд маань гарын билгийг ажлаа. Най, найдаа. А, байр үрэгэ, хүүхдүүдээ. Найд маань асын хүрд болон бидэгдээ доогоо маш амжилттай дуусгалаа. Одоо авиаслаг найцыгаа авиаслаг багчуудын дайзан дээр урж байна. Байр үрэгэ! Нэтэ, авиаслаг багчуудын ийм гоё тайзан дээр гэрийнхэн даа ч юм уу, эсвэл найзууд даа ч юм уу гоё мэнчилгээ өргөж байна шүү дээ. Аа. Тактикер бүлийнхэн даа мэнчилгээ өргөж юу гэж хэлмээр байна? Хайртай. Дэлгүй яах вэ? За найз минь гэрийнхэн даа бүгд нь хайртай шүү гэж мэнчилж байна. Ингээд найз та ирүүл сайн сайхан бүхнийг хүсье. Баяр таа. Баяр таа.